Өөр гоё сэтгэл өгч. Та одоо юм давраа юм дээ. Жоохон ирээгач. Сайхан болчихлоо. Шантарсан үедээ ч юм уу ингээд яг зориг авахын тулд ээждээ хайртай шүү гэж хэлдэг. За, би хэзээ ч амьдралдаа аавдаа бол хайртай гэж хэлж байгаагүй юм билээ. Ээждээ бол 10 жилдээ л нэг удаа яг үүдээс нар хайртай шүү гэж хэлж байсан. Тэгэхээр одоо энийг хэлэх цаг нь болсон. Аавтайгаа яриагүй нэлээд удсан байна. Тэгээд өмнө нэг ч удаа хэлж үзээгүй. Туршин цагаас хойш анх удаа энэ үгийг хэлж үзэж байна. За, би бол ер нь ээж аав хоёртоо хайртай гэж хэлчихдэг юм уу? Хайртай шүү, хайртай шүү гэж нэг зүгээр энгийн үг хэлж байгаа юм шиг завсардуулаад гэлс гэлс хэлчихдэг. Би өмнө аав ээж хоёртоо нэг л удаа хайртай шүү гэж хэлж байсан. Маань оронд ээж, аавын маань оронд аав байж намайг өсгөсөн үнийг хайртай шүү гэдэг үгийг хэлж чадахгүй байсаар нагаад хорвоо дэлхийгээс явсан. Тэр нөгөө нэг ийм үг гэдэг штэ. Газар торсных нь дараа биш, хажууд байхад нь хайрлаарай гэдэг. Тэгээ одооноос эхлээд яг хайртай хүмүүстээ хайртай шүү гэдэг үгээ хэлж сурах гээд өөрийгөө юм дасгалжуулж байгаа. Я огт ахдаа хайртай гэж хэлж үзээгүй. А аавдаа болохоор амьдралдаа нэг ч удаа хайртай шүү гэж хэлж үзээгүй. Энэ аавдаа бол ерөөсөө ингэж сэтгэлээсээ аав хайртай шүү гэж мэж уянгалж бол хэлээгүй, ээжтэйгээ бол байнга штэ. Тэгээ ер нь аав ээждээ хайртай гэж хэлж байгаагүй. Ингээл аав ээждээ хайртай шүү, ойр дотны хүмүүстээ хайртай шүү гэж үнэхээр хэлэх ёстой юм байна гэдгийг тэр ойлгодог ч гэсэн үнэхээр яг энэ цаг мөчтөө нүүр тулж үнэхээр чаддаггүй, дийлдэггүй байсан. За, тэгээд энэ одоо нэг ийм хэцүү юм шиг давааг одоо давах гэж байна. Аягүй сонин чичрээд идэм юм байна. Тэгээд та нар ч гэсэн гоё аав ээждээ хайртай шүү гэж хэлээд бас энэ мэдрэмжийг аваарай гэж хэлмээр байна. Тэгэхээр унах тоолондоо шантарсан үедээ ч юм уу яг тийм үед дандаа хайртай шүү гэд баярлалаа гэж хэлдэг. Тэгээд одоо аав ээж хоёрыгоо ямар хуу реакшн гаргахыг харъя хэдүүлээ. Байна уу? Хайртай шүү аавдаа, төрүүлж өсгсөнд баярлалаа. За. Баярлалаа. Чамд ч гэсэн хайртай шүү. Охин тандаа хэзээ ч хэлж байгаагүй тэр үгээ өнөөдөр хэлэхийг хүссэн. Тэгээд охин тандаа хайртай шүү ааваа. Тэгээ би тэгээ хайртай шүү гэж хэлэх гээд. Аа, за баярлалаа. За. Хайртай шүү. За, баярлалаа, баярлалаа. Тэгээ хайртай шүү гэдгээ хэлье. Өмнө нь нэг ч удаа хэлж байгаагүй. Аа, баярлалаа. За, ингээд охин нь тандаа хайртай шүү. За, тэгээд өдний зэрэгтээ хүртэл өсгөж өгсөн тандаа маш их баярлалаа. Тэгээ ярихгүй юмсанд уучлаарай. Тэгээд одооноос байнга ярина. Бас уучлаарай. Би бүр ажиг гайхаад чамайг чи асуудал чи одоо яаж юм одоо чаад сайрахгүй бүр ёстой гайхлаа шүү дээ. Та нар ч л гомдоогоод байсан юм дээ. За. Хайртай шүү. Сүүлийн үед их муухай шилж уурлаж гомдоож байгаад уучлаарай. Аа, ийм гоё юм хэлж юм. Аа, биднийхээ төлөө бүх зүйлсээ зориулсан аавдаа хайртай шүү гэж хэлэх гээд. За, баярлалаа охиндоо. За. За. Охиндоо хайртай шүү. За, баярлалаа. Үргэлж намайг дэмждэг танд баярлалаа. Хайртай шүү. Тийм. Тэгээд таныгаа цаашдаа маш их баярлуулна гэж бодож байгаа. Өдий зэрэгтээ намайг ингэж ах шиг минь ах аавын минь оронд аав болж явсан танд маш их баярлалаа. Хайртай шүү гэж хэлэх гээд. Аа, зөндөө хайртай шүү. Байна, зүгээр л хайртай шүү гэсэн. Сэтгэл хөдлөө таныг хайр хүрээд. Үгүй ээ, үгүй баярын нулимс. Ээждээ хайртай шүү. Яси. Яагаад ч үгүй зүгээр хэлмээр санагдаад. За, баярлалаа, баярлалаа, хайртай хайртай. Бодож байгаад танд ерөөсөө хайртай гэж хэлж байгаагүй маань. Оо, баярлалаа. Тийм, тэгээд хайртай шүү гэж хэлэх гээл. За. Танд гоё юм хэлэх гээд. Тэгээ хайртай шүү гэж хэлэх гээд. За их баярлалаа миний охин ч гэсэн охиндоо хайртай шүү. Мундаг шүү дээ миний охин. За баярлалаа. Энэ хорвоо дэлхий дээр төрүүлж төрүүлээд өдөө хүртэл өсгөж өгсөн энэ хүчтэй охиныг одоо энэ бий болгосон тандаа маш их хайртай шүү, хязгааргүй хайртай шүү гэж хэлэх гээд. За. Тэгээ нөгөө утсыг мөгт.